Тийм. Та нар намайг хэлэхэд тэнд байх тань үсттэй. Би танд Ришатын өөрийн гараар байж явна. Гэхдээ та нар намайг ичээлээ, хүүхдүүд ээ. Маш сайн байна. Сайн байна. Юу гэсэн үг вэ, Дэбра? Хэрвээ бид тэрхэнд байхад тусалж чадсан бол бид маш их азтай байна гэсэн үг. Тэгээд хулсын комиссар Ришат одоо яах вэ? Тэр одоо амар мултрахгүй, тийм биз? Үгүй шүү, үгүй. Тэрний хэрэг хавтаст дүүрнэ. Эхлээд мэдүүлгийг авна. Дараа нь мөрдөн байцаалдыг хэлнэ. Тийм олон гэрчийн нүдэн дээр баригдлаа. Тэрний дээр хүмүүс бол байсан юм. Пайк Ахмед хоёр ч баригдсан. Хэдий оройтсон ч гэсэн чамд юу хийснийг тэрнээс асуух болно. Баярлалаа, комиссар. Маш их баярлалаа. Тэгэхээр хэрвээ та зөвшөөрвөл би явчих. Би охиноо хармаар байна л даа. Үгүй үгүй. Эхлээд та нараас мэдүүлэг авна. Мэдүүлгээ өгчхөөд тэгээд яв. Ойлголоо, ойлголоо. Явж болно. Гэхдээ маргааш цагтаа ирээд мэдүүлгээ өгцгөөнө шүү. За юу? Бас миний өмнөөс хоёргүй хүнсээрэй. Ойлголоо. Маргааш эрт ирнэ. Амлаж байна. Тэгнэ, эрт ирнэ. Баяртай. Баярлалаа. Баярлалаа, хүүхдүүд минь, баярлалаа. Хүн минь, чи юу хүлээгээв? Алив харьцгаая. Анд минь, бид харина л даа, гэхдээ Жандан намайг үхсэн гэж бодож байгаа. Гэтэл би гэнэтхэн өмнө нь гарч ирээд эсвэл зугуухан хэлэх үү? Санаа зоволтгүй. Ах чинь энэ тухай бодолцсон. Юу гэсэн үг вэ? Би өгөр рүү ирээд бүгдийг хэлчихсэн. Тэр Жанданд хэлсэн байх ёстой. Тэгээд ч чи хаашаа орох гээд тэд чамайг хүлээж байгаа. Тэд одоо сандарч зожихгүй. Маш их үү, ах минь, маш их баярлалаа. Яадаг билээ? Тэд яагаад удаад байна? Одоо ирнэ, тайвшир. Сайхан амраарай. Би унтахаар хэвтлээ. Чи унтах нь уу? Жаахан суусан ч болох юм. Суух гэнэ? Тийм ээ, тийм, нааш 5 минут. Ер нь бол би оройтож унтвал та нар уурладаг. Гэтэл одоо суу гэж байдаг. Яахав 5 минут сууж тэгээд унтахаар хэвтчих. Тийм ээ, тийм. Маргааш сургууль байхгүй юм уу? Байгаа. Сургуульдаа явна. Тийм бол би яагаад унтахгүй байгаа юм? Яагаад гэвэл Юу, яагаад гэвэл юу гэхээр ирлээ. Хэн ирж байгаа юм? Очооч, очоод хар. Аава? Тийм ээ. Аав минь. Болно. Болсон. Битгий бол. Би энд байна. Дуу минь. Та нар яагаад аавыг ингэтлээ саначихсан юм? Юу, тийм ээ, та нар яагаад ингэж санаав? Сар жилээр уулзаагүй юм шиг л, тийм ээ? За, илүү дотогшоо орцгооё. Оръё, охин минь. За, илүү оръё. За, ийшээ сууя.